Даргангийн Алтан дэрийн овооны төрийн тахилгын ёсолдын хурдан мөрдийн уралдааны соёолн насны мөрд гараанаас авлаа. За соёолнгийн хувьд ч гэсэн одоо үзэгч олонны танил Судан цагийн хээр, за инг тайвны гоё халиун гээд одоо ер нь төрийн их хоёр нааданд одоо сүүлийн бага насндаа сүүлийн жилүүд тогтмол төрүүлж аригдж байгаа хурдан соёолонгууд бүгд очсон. Доронтын намжлын цагаан мөр тэр хурдалж явна. Энэ жил хаврын уралдаанд одоо төрүүлсэн. За энэ сайхан хонгор мөр жижигхэн цэнгэр цамцтай хүүхэд унсан сайхан хонгор соёолон бол одоо Макс Группийн цэрэн жигмдийн хонгор соёолон байна. За энэ цэрэн жигмэд одоо мандаа явуулсан нэг тав хүн санаж байгаа цэрэн жигмдийн яг өөрийнх нь унган адуу юм байна. За тэр нэг сайхан цагаан мөр соёолон өнгөлөө явуулсан. За энэ хоёр эмээлтэй хүүхэд унсан сайхан хүрэн соёолон, зээр соёолон хоёр араас нэг хийж явна. За бид соёолонгийн нэг тарихны одоо бөө соёолонгийн араас нь одоо ингэж зургийг авч байгаа юм. За тэр цаана өндөр халиун соёолон та бүхэн санаж байгаа бах. Энэ бол одоо Налайх төргийн уяач Төвшөөч мөчний ерөнхий газрын дарга инг тайвны өнгөрсөн жилийн хязгаарлалдан төрүүлж соёолондоо энэ жил аман хүзүүдсэн гоё халиун гэдэг хурдан буяа. За энэ наана сайхан азарган хонгор соёолон, за энэ морин хонгор соёолон зайтан хүүхэд унсан. За газар ерөнхий дундаа чараагүй байхад л уул нь сайхан хоол таарцсан гамнаад оролдуулаас уралдаж чаарын тэгээд хүүхэд нь ягаачгүй л гуйдаж байх юм. За энэ тархины соёолонгууд энд оролдож явна. За энэ их хүүхдүүд зайдан унсан. Энэ Сүхбаатар ангийнхан бол бас зайдан ундаг болжээ хүүхдүүд нь. За энэ цэрэн жигмдийн хонгор инг тайвны гоё халиу гэсэн одоо ийм эзэн соёолон. За энэ сайхан цагаан морь Доронтой аймгийн Хэрлэн сумын уяач Намжилийн одоо борууд гэж Доронт нутагтаа алдартай олон хурдан бороднууд байдаг. Түүний удмын одоо энэ цагаан соёолон байна. За энэ одоо улсын хурлын гишүүн Мөнхөргөлийн халиун соёолон улсын мандаа уяач Сандууж уяж сойсон. За энэ наан мандагийн мор соёолон. За биш вэ энэ халиун соёолон байна. Мандагийн мор соёолон тэр араас явна улсын наадмын айрган. За харин энэ Мөнхөргөл сайдын халиун соёолон өнгөлж эхэллээ. За энэ зайдан хүүхэд унсан бор соёолон яваа энэ тархинд их хуралдсан. За ингээд Сандууж уяа байна. Мандаа Сандууж уяа байна. Гурван соёолон засарч эхэллээ. За энэ одоо Мөнхөргөл сайдын халиун соёолон, инг тайвны гоё халиун, цэрэн жигмдийн хонгор гэсэн ийм гурван соёолон хурдж эхэлж байна. За энэ араас энэ шар замстай хүүхэд унсан хар соёолон бас нэг хар соёолон байгаа. Тэр бол одоо Булган аймгийн Доронтой аймгийн Булган сумын Хүрв сайхны хар үрээ яваа. За тэр нэгэн дараас нэг алаг үрээ ширүүхэн гэж байгаа. Тэр бол одоо Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагааны Арсланбаатарын алаг үрээ их дороос гэсэн. За Сандууж Малдаа чин уяаны гурван соёолон зүү холбоод авлаа. Ураг. За гоё халиун жаахан хошуу үлгэцсэн. За энэ дээр бол одоо гурван өөр хүний нэг уяаны нэг уяачин уйсан ийм гурван соёолон байна. Аргагүй нь одоо бахархал юм аа. Сандууж уяач бол одоо Даргангийн Алтан дэрийн явааны тахилгааны наадамд үнэхээр одтой наадсан. За гурвуулангийн хөдлөглөө. За энэ газар бол тэгэхэд дундаас өнгөрцөн байх үед л ингэж тарж байгаа. За варианы үзүүр рүү орж ирэхэд гоё халиун үүдэн хомрын зайтай өнгөлдсөн. Ард нь одоо мөнхөргөл ийм одоо халиун соёолон, хоёр сайхан халиун соёолон. За гоё халиун бол үнэхээр одоо нодонгоос хойш сайхан хувирсан олон түмэн наадамчдууд ярьж байлаа. Үнэхээр нэг гоё нэрэндээ зохицсон хурдан сайхан одоо дуу юм аа гэдгийг. За ингээд холбоод орсон мөнхөргөлийн халиун буруу талаар нь дайрсан боловч яг вариашн дээр ирэхэд Төвшөөч мөчний газрын дарга инг тайвны гоё халиун төрүүллээ. Мөнхөргөлийн халиун аман хүзүүдэж гуравт Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагааны Арсланбаатарын алаг соёолон хурдлаа. Дөрөвт Макс Группийн Монгол Улсын мандаа цэрэн жигмдийн хонгор үрээ хурдалж айргийн тавд Доронтой аймгийн Булган сумын Хүрв сайхны хар үрээ хурдалсан. За тэр жижигхэн зээр дүрээ их хөтөлсөн түрүүнээс хойш ингээд энэ арын дөрвөн үрээ яг өрөөний үзүүр дээр очиод тэр цагаан цамцтай хүүхэд унсан Доронтын булганы Хүрв сайхны хар үрээ яг үзүүр дээр ирээд айрцсан юм аа.